сая төгрөгийн шагналт байх хэрэгтэй. Тий. Гэтэл бид нар бол одоо 6 залуу цаан тэргүүтэй Батсорог, Дорд Самбуу, энэ Гавыг ингээд залгаж орж ирж байгаа Мөнхбаатар гээд өстой нэг эдэсээр бүхий боддог гэсэн. Зүүдэлч хондог гэсэн. Зүүдэлч хондог гэдэг нь мандарах мэх болдог гэсэн. Ингээд амьдралаа залгуусаа зориулсан. Гэтэл энэ болгоны маань одоо 512 жүжигчин гарлаа. Тэгээд баахан жүжигчд найраачд гэдэг ийм одоо муу нэр дуулахыг үлгэр хүсэв. Тэгээд үндсийн холбоотой үзэл бодол таарахгүй болохоор би зодох тайлсан. Шулуух хэлдэг. Яг түрүү хэлж өгөхөд би бас нэг саналтай. Нөгөө эд ишээр бүр ингэ нойр. Чи бит хоёрын хооронд ингэ барилдаад би сүхөт таврагт ингэ яг очоод ингэ бүх юм фокуслоор зөвхөн миний барилдааны төлөө хайм гэж үзээд унчих юм бол шүү дээ. Яг нөр. Дараа нь хайж ийж дараагийн барилдаа хийцээ бай гэж бодож байгаад очиж барьж хайж ийж дараа нь хойр болж болдог. Өсгөөч юм уу л гав. Яг ийм өрсөлдөө явдаг шүү. Тайр хооронд бол өрсөлдөө ширүүн байсан тийм. Энэ зургийн хооронд энэ шиг үзэж бол нэрэ тайрыг одоо ингэ нийлээ суудсан. Тэр үед дурсах болсоо шүү дээ. Юм чинь шотор гомин гэж чинь энэ л болсон. 2000 оны наадмын яриа л да. Тэгсэн одоо дандаа нэг юу ярьлаа шүү дээ. Дандаа болохгүй байгаа бүтэхгүй байгаа. Боолн бүтэн Монгол үндэсний хөрхийн холбоогаар Монгол бүхчүүдийн одоо идэвх сайхан өргөн гэж бодож байна. А Монгол үндэсний хөрхийн холбоог ирээдүйд арчилсан үзэлтэй, чадлтай, нийтж тийм сайхан залуу үүдэрдэж явж байгаа гэдэгт би итгэлтэй. Дээр үүд одоо шинжлэгдсэн холбоо гэж сайхан баяр наадам барилдаа их багч удаж. Тэгээд хүмүүсийн асуулт дээр ахаа барилдаач гэж ер нь одоо би хөртэй өгдөг шүү дээ. Захын таксийн нэг жолгосл ингээд суглаа та барилдаач. Би чи зодог тайлцсан одоо ахаад яаж болдох юм бэ? Тэгэхээр би одоо тантай гэдэг энэ үед хамт амьдарч шүү дээ. Энэ цаг хугацаа. Би нэг амьдралдаа жоохон бахархалтай амьдралд болохгүй байгаа. Тэгээд миний хандлт сууд үгээсэн хөгсчүүл байх зарим бүхэн бол цайрын гэдэг чинь. А надад итгэл үлээх гэсэн. Одоо бидэнд итгэл үлээх гэсэн. Олон одоо дэлгэрчтэй байдаг. Үнэхээр байдаг. Тэгээд тэр хүмүүсийг би голын ус алгаж зодог тайлсан. Би одоо хүртэл өртөө юм шиг байна. Тэгээд шаг бэлтгэчээ миний өрх хөхтөө те. Би өөрөө бүхэл юмыг өглөөлж өгш. Бүхэл одоо сурсан гэснээр л заач яваа л да. А тэгвэл ахиж байлтах уу гэсэн юм асуулт байдаг. Тэгэхээр шинжлэгдсэн холбоо гарч ирэхээр 6 залуу цаахад яагаад байлтаж болохгүй вэ? Одоо сухад цодог тайлбар гэдэг эрхийг хасаадсан юм багчаа шүү дээ. Бүх юм нээлттэй байгаа. Би ганцхан өнөөгийн үндэсний бүхий холбоо аж ахуйн шинж чанартай ажиллаад байна. Бүгчүүд төгрөхгүй байна. Тавсан төлөвтэй биелүүлэхгүй байна. Хил хамаа олцож одоо бүгчүүд 3 үеиг ард түмжээр болох чадахгүй байна гэсэн үгдээс л цодог тайлсан болохоос биш. Би одоо түмэнд нэр